хэлний reading-ийн хэсгийн 9 төрлийн асуултуудын нэг болох vocabulary буюу шинэ үгийн асуултыг үздцгээе. За, vocabulary question гэдэг нь бол танаас бичвэрдэрх мэдхгүй байгаа үгийн талаар асуух асуултаа гэсэн үг. За, тэгэхээр ерөөдөө тооплын 3 ихийн тус бүртээ 3-аас 5 vocabulary асуултанд байдаг. Тийм учраас та шинэ vocabulary буюу шинэ үгийн баялгаа TOEFL дээр ерөөдөө бол заавал нэмгдүүлэх хэрэгтэй. За, энэ хүү vocabulary асуултанд хариулахын тулд дараах хэрэгцээтэй зөвлөгөөнүүд байна. Нэгдүгээрт нь, за, энэ хүү асуултад та хариулж байгаа хэвчээ та. За, тухайн асууж байгаа үг маань за бичвэр дээр яг ямар утгатай байна, яг тэр утгыг та хайжулах хэрэгтэй гэсэн үг. Зарим өгнүүд нь болохоор нэгээс илүү утгатай байдаг. Тиймээс яг гол утгыг нь биш, тухайн бичвэрээр баг утгыг нь хайна гэсэн үг. Мөн түүнчлэн contextual clue гэдэг зүйлийг тасуурах хэрэгтэй. Энэ болохоор тухайн ихийн асуултыг эргүүд хариулахад туслах definition, тодорхойлолт, synonym буюу ижил төстэй үг, antonym буюу за эсрэг утгатай үг, example жишээ, experience clue буюу ерөнхий мэдлэг зэрэг танаас эргүүд шаардна. Тэгэхээр мөн түншлэн та энэхүү таны сонгосон үг нь бол тухайн бичвэр дээрээ яг зөв утга гаргаж чадчихсаг та бас баталгааж устдаг энэхүү зөв хариулна гэсэн үг. За, тэгэхээр одоо энэ ямар төрлийн асуулт танилцгаая. Асуултынх нь төрөл нь the word x in the passage is closed in meaning to. Бичвэр дээр байгаа x гэдэг үг нь энтэй утгаараа ойрлцоо байна гэсэн үг. Тэгэхээр та ойрлцоо үг нь өөрөө та хайна гэсэн үг. Мөн түншлэн the phrase in the passage is closed in meaning to. За, бичвэр дээр байгаа x гэдэг хэллэг нь энтэй утгаараа ойрлцоо байна. Тэр талар ойрлцоо үг нь хайна гэсэн үг. In stating that x, the author means that x-ийг дурдахтай зохиогч нь ийм санааг илэрхийлсэн. За, тэгэхээр x-ийг болохоор ямар үгээр орлуулсан тав сайн аа гэсэн. Мөн түншлэн based on the information in paragraph x, which of the following best explains the term x? За, paragraph x дээр өгсөн мэдлүүд дээр үндэслээд дараахан айл нь x гэдэг хэллэгийг хамгийн сайн тодорхойлсон байна вэ? Тэгэхээр ийм төрлийн дүрэн асуултууд байдаг гэсэн. Тэгэхээр бид нэр ийм асуултууд байх юм бол vocabulary асуулт байна гэж өөрөө мэдчих олно гэсэн. За, дөрөв зүмөр асуулт нь яг бүрэн бүтцээр TOEFL дээр ямар байх гэдэг харцгаая. За, эхлээд зүмөрөө ихийг уншиж үзье. Dinosaurs were ancient species of reptiles. Динозавр гэдэг бол хэвлэр явчихын эртний төрөл нь юм аа. They lived in Earth for 160 million years. За, тэдгээр нь дэлхий дээр 160 сая жилийн турш амьдарсан. Some dinosaurs were as small as rabbits. Others were enormous. Зарим динозаврууд нь тувлаа шиг жижигхэн байсан. А, харин бусад нь болвол enormous байсан. Some eat meat and others ate plants. Зарим нь болохоор мах идэжсэн. А, бусад нь болвол ургамал иддэг байсан. They disappeared about 65 million years ago. Тэдгээр нь 65 сая жилийн өмнө алга болсон. Scientists believe that they starved to death. Судлаачид тэд нар өсөж өгсөн гэдэгт ихэд итгэдэг гэж. За, тэгвэл одоо асуултыг цөмөр харцгаая. The word enormous in the passage is closed in meaning to. Бичвэр дээр байгаа enormous гэдэг үг нь утгаараа алинтэй нь хамгийн ойр байв үү? За, тэр enormous болохоор ингэ тодруулсан хайлайт үг байна. Цөмөрөнийг харцгаая. Huge буюу маш том. Cowardly буюу амха. Scary буюу амьсгтай. Skillful буюу чадвартай. За, та хайлан зөв гэж бодож байна. Зөв хариулт нь болвол A буюу huge гэсэн үг байна. Яг тэр enormous гэдэг нь бол extremely large in size буюу хэмжээгээрээ маш том гэсэн утгыг ерөөхдөө гаргадаг гэсэн. Тэрийнд болохоор antonym clue гэж байна. Antonym clue буюу эсрэг утгатай үгийн сэжүүр байна. Өөрөөр хэлбэл өмнөх үгэлбэр дээр нь small гэдэг үг байна. Тэгэхээр small гэдэг бол энэчээ гарсан байна. Small as rabbits гэж байна, тийм үү? Тэгэхээр ард нь others were enormous гэж хэлж байгаа учраас энэ нь үүний эсрэг утгатай үг буюу том гэж бид болно гэсэн. За, тэгэхээр энэ хүү antonym clue буюу эсрэг утгатай үг мөн бас одоо ижил утгатай үг зэрэг бүгдрээ зөвмөр контекстийнх нь төлхөөр сэжрүүдийн зөвмөр харцгаая. Хамгийн их нь эхнийх нь definition clues буюу тодорхойлолтын сэжрүүд ээ, төлхөөрүүд.
За, definition clue гэдэг бол танд мэдэхгүй байгаа үгний ерөөдөө тодорхойлт хэлж өгдөгөө гэсэн. Definition одоо дэлгүүр үг нь болохоор ихэвчлэн эдгээр үгнээс ерөөдөө бүтсэн байдаг. Жишээ нь or юм эсвэл means буюу ийм утгатай, refers to ийм хам энд хамаарна, is буюу ийм байна, ингэж нэрлэгддэг, is defined as, which is гэсэн үгнүүдээр ерөөдөө таны мэддэггүй байгаа тэр үг нь ерөөдөө бичгдсэн байхan бол үүнийг бид definition clue гэдэг нь гэж үзнэ гэсэн. За, зөвмөрөө жишээ харъя. Player hitting homer, which is to hit home run, is something that fans look forward to at every baseball game. За, home run зохих гэсэн утгатай homer зохиж байгаа тоглогч нь болол baseball-ын тоглолт болгонд фенүүдийн харахыг хүсдэг зүйл юм аа. Тэгээ энэ бол За. За, бөмбөгөө ерөөдөө олвол тэр бат буюу зөхөөрөө ерөөдөө далаагаад тэгээ бөмбөг нь бол нэг хөө агаар дээр ерөөдөө дамжиж явах үйдэх тэр гайхширлын одоо гайхширл авдаг одоо таашаал авдаг тэр их үсэр юм аа гэсэн үг л байна. За, тэгэхээр энд дээр цөмөрөө тэр асуултыг харцгаая. Тэгээ word homer in the passage is closed in meaning to. За, бичвэр байгаа homer гэдэг үг нь утгаараа альтантай хамгийн оролцсон байна гэсэн мэд. За, тэгэхээр homer гэдэг үг нь эндээс харахад бол бид нар definition clue-д нь болохоор энэ хүү үгэлбэр байна. Which is гэсэн үгээр гарсан байна. Тэр which is буюу энэ хүү adjective clause буюу тодорхой гэсэн үгэлбэр нь homer гэдгийг тодорхойж байна. Which is to hit home run. Home run-ыг зохих гэсэн утгатай homer нь гэж тайлбарлаж байна. Тэгэхээр home run гэдэг бол home run хийх гэсэн утгатай буюу эндээс зөв хариулт нь C хариулт байсан байна. Тэгэхээр энэ хүү маягаар, иймэрхүү маягаар бид нэр одоо тооцоолын vocabulary question definition-ыг одоо тодорхойлсон төлхөрийг ашиглана гэсэн үг. За, дараагийн төлхөр. Synonym and antonym clues. Synonym буюу ижил утгатай, antonym буюу сөрөг утгатай үгийн тэжүүрэг зөмөр ашиглая. За, тэгээд synonym тэжүүр нь болохоор яг ижилхэн өгүүлбэрт одоо тухайн мэддэггүй байгаа үгний хувьд төлхөд оолддгоо. Амгийн түгээслэн арай өөр өгүүлбэрт нь бас байж болдгоо гэсэн энэ хэвчлэн төгсвөлийн эсвэл одоо яг энэ тухайн үгэлбэрийн дараач үгэлбэрийн тухайн үгэлбэрийн өмнөх үгэлбэр байж болно. Харин антоним буюу яг эсрэг утгатай үг нь бол ихэвчлэн одоо яг эсрэгцүүлж байгаа үгэлбэрийн араас үүдэлтэй ордогоо гэж байна. Тэгэхээр энэ хүү одоо эсрэгцүүлж байгаа үгэлбэрийн бид нар яаж болох вэ гэхээр им but буюу гэвч however instead in contrast on the other hand though whereas гэсэн ихе төлхөрүүдээр бид нар таньж олно гэсэн. За, тэгэхээр зөвмөрөө одоо жишээ харъя. Every business seeks innovation. Бизнес болгоно инновацийг идэрхийлдэгэ хайдгаа. Now, even health clubs have new ways to run their businesses. Одоо эрүүл мэндийн клубүүд нь хүртэл бизнесээ явуулах шинэ арга замтай болцсон. They make use of MP3 players and downloading. За, тэгээд тэдгээр хүмүүс маань MP3 тоглогч болон татаж авахыг ерөөдөө бол ашигладаг. Fitness enthusiasts can download workouts for small fee. Фитнес дурлагч хэм болгоно баг төлбөрөөр энэ хүү тасал хөдөлгөөнийг ерхэд бол зүйлийг татж авч чаднаа гэж хэлж байна. За, л зөвхөн асуултаа танилцъя. The word innovation in the passage is closest in meaning to. Бичвэрдээр байгаа innovate гэдэг үг нь юутай үгээр адилхан байна вэ? Тэгэхээр бид innovation буюу innovate гэдэг үг мэдэхгүй байна гэж үү. Тэгвэл бид нар одоо үүн дээр одоо synonym-ийнхаа төлбөрийг ашигланаа гэсэн. Synonym буюу ижил утгатай үг. За, энэ хүү эхний үйлдвэр дотор болохоор өөр дотор болохоор ямар нэгэн үйлдвэр алдах. Тэгээс юм дараагийн үйлдвэрээс нь хайж үзье. Now even health clubs have new ways to run their business. За, эрүүл мэндийн клубүүд нь хүртэл бизнесээ явуулах шинэ арга замтай болсон. Шинэ арга замтай гэдэг. Шинэ арга зам гэдэг үгээр нь бид нар энийг innovation гэдэг үгтэй synonym байна гэж бид боддоо гэсэн. Тэгэхээр зөв ойролт нь new method байсан байна. Introduction буюу орж ирэлт бол биш, rapid change буюу өөрчлөлт бол биш. Технологи биш, new method буюу шинэ арга зам байсан байна. За, тэгвэл дараагийн төлхөрийг зөвөр харъя. Жишээ буюу example clues. За, жишээний одоо төлхөрүүд нь бол таны мэддэггүй байгаа үг нь болохоор жишээ олж өгдөг. Тэг энэ болохоор ихэвчлэн бол сигнал өгнүүдээр ихэд бол удагддаг. Ачаа нь болохоор include, for example, for instance, за, like гэсэн үгүүдээр ихэд бол олж ирдэг байгаа. Тэгэд энэхүү одоо example-уд нь болохоор яг тухайн үйлдвэртээ бол заавал байгаалгүй юм аа. За, тэгэхээр цөмөрөө энэхүү
жишээг нэмэр харцгаая. In spring, many people suffer from coughing, itching, sneezing, runny noses and watery eyes. Хавар маш олон хүмүүс нь ханиалах, захтнах, найтах, за носгоожих, мөн нүдэн сэлгэнэхээс өрхөд болж шаналдаг. People may think these are indications of a cold. Хүмүүс нь болохоор эдгээр нь бол ханиадын шинж тэмдэгэ гэж өрхөд боддог. If these symptoms last for a long time, they should see a doctor. Хэрвээ эдгээр симптомууд нь удаан хугацааны турш үргэлжлэх юм бол тэдгээр нь эмчэд үзүүлэх хэрэгтэй. It could be an allergy caused by dust, mold or pollen. Энэ нь бол шороо тоос, за янз бүрийн хэр бактери, тоосонцороос үүсэж байгаа аллерги байж болно. This can cause a lot of irritation. Энэ нь тэгэхээр маш их одоо үргэлжлэх хэрэгтэй бол үүсгэнэ гэж хэлж байна. За, тэгэхээр сүмөрөө одоо энэхүү одоо асуултанд хариулъя. The word symptoms in the passage is closed in meaning. Бидээр байгаа symptom гэдэг үг нь утгаараа юутай хамгийн ойрлцоо байна вэ? За, symptom буюу энэхүү үг сүмөрөө одоо олоход одоо example close буюу одоо жишээний төлхрүүдээр хүртэл харах нь байна. Тэгэхээр энэхүү symptom-ууд нь бол бидрэлт бол ерөөдөө дээр эхний үйлдэл гэдэг үгс мөн coughing, ханиалах, захтнах, одоо найтах, runny noses буюу одоо носгоожих, watery eyes буюу за нүлмэн сэлгэнэх зэрэг гэдгээр үгнүүд нь бол жишээ нь болж байна. Тэгэхээр энэ symptom гэдэг нь бол эндээс харахад бол шинж тэмдгүүд нь байна гэж бид бодно гэсэн үг. Symbol буюу дохио бол биш байна. Symbol буюу одоо бил тэмдэг бол биш. Pattern буюу загвар биш. Phenomena биш. Phenomena буюу үзэгдэл бол биш. Энэ бол өвчний шинж тэмдэг ярьж байгаа учраас sign гэж бид хэлэхүү олно гэсэн үг. За тэгэхээр ийм байдлаар бид нар example-ийн clue-нүүд ашигласна. За бид н хамгийн сүүлийн одоо клуб буюу experience клуб байна. Энэ нь бол таны өөрийн хувийн туршлага хэлж байна гэсэн үг. За experience клуб гэдэг бол ерөөдөө таны өөрийн own knowledge буюу хувийн туршлага, өөрийн мэдлэг зэрэгээс ч ерөөдөө хамаарна. Тэгээ маш олон удаа бол энэхүү текст нь бол танд таны мэддэг зүйлийг ерөөдөө хэлж өгдөг. Гэхдээ тухайн мэддэг зүйл дээрээ мэдэхгүйгээр ерөөдөө ашиглаа танаас өөрөө чинь хариулахсыг шаардна. Тийм болохоор таны өөрийн хувийн логик буюу одоо үйлдэл сэтгэх ухаа, за reasoning skill буюу зөв одоо бодох одоо чадвар зэрэгч өргөдөө хамаарна гэсэн. Тэгэхээр сүмөр өөний сүмөр харцгаая. Digital dictionaries are very effective learning tools. Тэгэхээр дижитал төлөвүүд нь болвол хэл сурах маш effective бага зэрэгслүүд юм аа. Тэгсэл юм аа. They check spelling and word meanings. Тэд нар нь дуудлага болон үгний утгыг ерөөдөө шалгаж өгдөг. They also give synonyms. Тэр мөн түншлэн дижитал утгатай үгийг өгдөг. Even better. They show the words in sentence. Үнэс илүү сайн тэдгээр нь өгүүлбэр дотор үгийг харуулж өгдөг. This helps students learn about the grammar of the word. Энэ нь оюутнуудад тухайн үгийн дүрмийг талаар ерөөдөө сурахад нь тусалдаг. За дуу цөмөрөндөөс асуулт таарай. The word effective in the passage is closed in meaning. Бичвэр байгаа effective гэдэг үг нь юутай утгаар адилхан байна вэ? Impressive буюу гайхалтай, handy буюу хэрэгтэй, одоо ачаад бүтэлтэй, тустай, useful буюу хэрэгтэй, valid буюу баталгаатай. За, тэгэхээр бидний одоо experiences үтгэх юм бол энэхүү effective одоо сурах одоо хэл сурах аргачлал нь болохоор за одоо үгийн одоо зөв дуудлага бол үгний хурд ирэхэд хэлж өгдөг гэж байна. Амун түншлэн синоними гэж үүдгээр мөн түншлэн одоо энэ үгнөт ирэхэд оолж өгдөг гэж байна. Тэгэхээр эндээс үздэг юм бол энэ нь болохоор маш тийм хэрэгтэй зүйл байгаа бас таарч байна. Тэгэхээр хэрэгтэй үедээс энэ ч бол бидэнд useful гэдэг үг байгаа учраас зөв ойлголт нь C байна. За тэгвэл энийг болохоор бид нэр одоо experience clue буюу одоо таны өөр шин туршлагын өөрөж мэдлэг туршлахын ерөөдөө бол байдлаар ерөөдөө шинэ үеийн ерөөдөө асуултанд хариулах одоо арга зам гэж үзнэ. За тийм байна. За. За тэгэхээр бүгдээрээ хамтаа жишээ одоо айлтцгаая. Camouflage is hiding oneself from one's enemies. За camouflage гэдэг бол за дайснаасаа өөрийгөө нуух одоо нуухыг хэлдэг. Some animals do this to protect themselves from their enemies. Зарим амьтад үүнийг
дайснасаа өөрсдөө хамгаалахын тулд ирэхтэй гэдгээ. They do it to catch food. Тэдэр мөн хоол олохоор бас үүнийг хийдэг. Frogs, butterflies and snakes are examples of such animals. Мэлхий, за эрвээхэ болон могоонууд нь бол яг эдгээр амьтдад юм болох жишээ юм аа. They change their colors of our ships to match their surroundings. Тэдгээр өнгө юм хэлбэр дүрсөө орчин тойронтойгоо ерөөдөө нийцүүлэхийн тулд өөрчлөлдгөө. With camouflage, they look like grass, leaves or stones. За, camouflaging ачаар тэдгээр нь бол өвс шиг, за, навчиг шиг чулуу шиг ерөөдөө хаагдчих болдог. This improves their chances of survival in the wild. Энэ нь тэдгээрийн зэрлэг онгон байгальд амь гарах магадлалыг ерөөдөө нэмэгдүүлдэг. За, тэгвэл үнжээс мөрөө асуултаа хаарцгаая. The word camouflage in the passage is closed in meaning to. Бичвэрээр байгаа camouflage гэдэг үг нь бол утгаараа алинтай адилхан байна вэ? Тэгэхээр цөмөрөө энэ хүү жишээ харъя. Camouflage гэсэн одоо мэдэхгүй үгийг is гэсэн үгний араас орсон утгаар өгдөө тайлбарлаж байна. Тэгээд энэ бол definition clue байна. Дайснасаа өөргөө нуухыг хилдэгэй. За, цаашаа үргэлээ явъя. Зарим хувьд нь болохоор дайснаас өөрсдөө хамгаалахыг ашигладаг. Мөн хоол олддог. Хоол олохтой ашигладаг. За, тэдгээр нь болохоор өн хэлбэр дүрсөө өөрчлөлт гэж байна. Тэгэхээр ерөөдөө бол дайснаас өөргөө хамгаалахын тулд эсвэл хоол олохын тулд өн хэлбэр дүрсөө өөрчлөлтийг бид нар camouflage гэж ерөөдөө тодорхойлтуудаас ингэж харж авлаа. Энэ бол definition clue-ийн жишээ байна. Тэгвэл өгнөөс өмөрөө одоо process of elimination буюу хасалтын зарчим аргаараа бүрэн хариултуудыг хасъя. Discuss буюу нууцлах бол байж болно. Challenge буюу энэ бол тэмцэх, цорьох бол биш, тэгэхээр биш гэсэн. Disappearance буюу алга болт гэж хэлээгүй. Алга болт бол биш. Resistance буюу одоо эсэргүүцэл бол биш байна. Тэгэхээр discuss буюу өөрийгөө бол даллах, өнгөлн даллах гэсэн зүйл нь зөв хариулт болж таарч байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нэг зөв хариулна гэсэн. За, тэгэхээр та илүү дэлгэрэнгүй асуултуудтай танилцъя гэвэл манай веб пейж болон Facebook хуудасаар ирэхэд бидэнтэй холбогдорой. За, бидний чиглэлийг үзсэнд танд баярлалаа. Дараагийн ажлаар уулзлаа. Баяртай.